31 эмч эмнэлгийн ажилтан коронавирусны халдвар авсан байна. Тэднээс 11 нь эдгэрсэн сайн мэдээ байна. Өнөөдөр Улсын Хурлын нийгмийн бодлогын байнгын хорооны ажлын хэсэг коронавирус халдварын голомтд ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын эрүүл мэнд цаг үеийн нөхцөл байдлын асуудлаар цахимаар хуралдаж үүсэт байгаа асуудлыг шийдвэрлэх чиглэлийг өглөө. Эмч эмнэлгийн ажилтнуудын 80% нь ажлын ачаалал их, хувийн хамгаалалт хэрэгслийг тайлах үед болоод халдвар авсан иргэнд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх явцдаа халдвар авсан байна. Одоо тулгардж байгаа гол асуудал нь хүний нөөц барилга, өрөө тасалгааны дулаалга гэдгийг эмч мэрэгчлэнүүд хөндлөө. Сүүлийн үед цахим сүлжээгээр иргэдийн дунд халдвар төвчин судлалын үндэсний төвийг бүрэн тусгаарлсан, асуудал хүндэрсэн гэдэг ташаа мэдээлэл түгэх хандлага гарч байгаа нь эмч сувилагч ажилтнуудын сэтгэл санаанд нөлөөлөх нэр хүндэд нь халдах зэрэг сөрөг үр дагаврыг үүсгэж байна гэдгийг халдвар төвчин судлалын үндэсний төвийн тандалт судалгааны албаны дарга Амсалмаа хэллээ. Ажлын эсхийн гишүүд эмч нарын ачааллыг тэнцвэржүүлэх анхан шатны нэгж өрхийн эрүүл мэндийн төвүүдэд халдвар хамгааллын хэрэгсэл дутмаг байгааг анхаарах, эрүүл мэндийн цахим үйлчилгээний чанарыг сайжруулж, тулгамдсан асуудлуудыг цаг тухайд нь шийдвэрлэх шинжилгээний аппарат, хүний нөөцийг нэмэгдүүлж, бэлтгэл ажиллагааг хангах чиглэлийг эрүүл мэндийн ам болоод халдвар төвчин судлалын үндэсний